Яг ди сай тоглохдоо би сая бичлэн дээр тоглохдоо энэ чи капотоор тоглолцсон. А тэгээ яг тоолч чадчихсан хүмүүс өөрөө тоглолч. За дүнгэж сурж байгаа хүмүүс бас хамгийн амархан аран зааж өгөхөөр одоо энэ жил бас хамгийн амархан аран зааж өгөхөөр шийдлээ. Тийм учраас бүгдээрээ яг ди сайд дуурайж тоглох нэгдүгээр ладан дээр одоо капото энэ чи капотоор за ингэ тоглолч бас болно. За капо авахуд өнгө сурж байгаа хүмүүс бас сурхад илүү амархан байх уднаас би хиа минороос тоглож үзүүлье. За ийм аккорд нь байна. За эхлээд ля минор гэсэн аккорд хэрэгтэй. 2-1, 4-2, 3-2. За дараа нь ре минор гэсэн аккорд нэг хурууга доошлуулаад ишээ доошлуулаад ишээ доошлуулаад ре минор. За дараа нь чичи уруу ишээ тавиад соль мажор гэсэн аккорд. За дараа нь до мажор. За дараа нь буцаад ля минор. За дараа нь ре минор. За одоо дараа нь ми мажор гэсэн аккорд. Ийм аккорд байгаа. 3-1, 5-2, 4-2. За тэгээ буцаад ля минор. За дараа нь я. За юм болно. За одоо бүгд тэ аккорд дараа дараа нь дуулаад тоглоод үзье. Там за рой, жик шик. Там за рой, хоть он мне хоин дурой.
бол ер шиг. За баруун гарын маань цохилт маань. Баруун гарын цохилт маань. Доошо чак, дээшэ, дээшэ чак, дээшэ чак. Доошо чак, дээшэ, дээшэ чак, дээшэ чак. Доошо чак, дээшэ, дээшэ чак, дээшэ. Доошо чак, дээшэ, дээшэ чак, дээшэ. Я минор, ре минор, соль мажор, до мажор. Я минор, ре минор, ми мажор, я минор. За тут давайте. Солнце шумбеда, шудрбо. Цогтоо доошо чак гэд хаалта цогт яаж хийдэг вэ? Гарны хаалга хэсгээр хуцуудаа хагаад тэгээд доошо цогхно гэсэн. Доошо чак, тэгээд дээшэ, дээшэ чак, тэгээд дээшэ чак. Доошо чак, дээшэ, дээшэ чак, дээшэ. Доошо чак, дээшэ, дээшэ чак, дээшэ. Юртуул юм аа. Манай сүүгийн бичлэг та бүхэн таалагдгаар бичлэгийн баруун доод бодонд байрлах 400 удаан өнгөтэй subscribe гэсэн төгсгөл. Үүнийхээ дараа хонхон дээр дааж all гэсэн сонголтыг хийгээ мартваа. Инснээр та бүхэн манай бичлэгүүдийг цаг алдахгүй цоо шинхэн хавгаа тогтоор нь үзэх боломжтой. Хэрвээ хонхон дээр дарахгүй хүүтэн бичлэг үзэн шүү. Мөн манай channel руу нэвтрүүлж channel-д баруун доод бодонд байрлах нөгөө subscribe гэсэн төгсгөл дарахаа мартваа. Үүнийхээ дараа мэдээж хонхон дээр дааж all гэсэн сонголтыг хийгээ. Мөн search хэсгтээ давка түнэс channel гарч ирэх юм бол нөгөө дөрвөлжин subscribe гэсэн төгсгөл дараад хонхон дээр дааж all гэсэн сонголтыг хийгээ мартваа. За ингээ та бүхэндээ баярлалаа.